Улсын хурлын дарга ирэх юм гүшүүд ээ. Улсын хурлын гишүүн Жэ Батэрдэн нарын 22 гишүүнээс 2022 оны 6 дугаар сарын 17-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хүнсний хангамжийг нэмэгдүүлэх, чанар аюулгүй байдлыг хангах, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих төр ороо байгуулах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг хэлцэх эсэх асуудлыг үйлдвэрлэлийн бодлогын байнгын орооны 2022 оны 7 дугаар сарын 4-ний өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Манай улс хуамынхаа хүнсний хэрэгцээг дотооддоо үйлдвэрлэсэн махан бүтээгдэхүүнээр 97%, төмсөөр 100%, гурилаар 98.3%, хүнсний ногоогоор 60.7%-ийг хангаж, сүүлийн жилүүдэд дотоодын үйлдвэрлэлийн хүчин чадал сайжирч, хүнсний хангамж нэмэгдэж байгаа боловч хүнсний аюулгүй байдал алдагдаж, хүнсээс хамаарсан өвчлөл нэмэгдэж байгаатай холбоотойгоор төсөл санаачлагч хүнсний хангамжийг нэмэгдүүлэх, чанар аюулгүй байдлыг хангах, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих асуудлыг судлаж, нэгдсэн бодлого шийдвэр гарах шаардлагатай байгаа тул хүнсний хангамжийг нэмэгдүүлэх, чанар аюулгүй байдлыг хангах, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих төр хороо байгуулах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулан улсын хурлд өргөн мэдүүлжээ. Хүнсний хангамжийг нэмэгдүүлэх, чанар аюулгүй байдлыг хангах, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих төр хороо байгуулах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцхийг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж, улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, хүнсний хангамжийг нэмэгдүүлэх, чанар аюулгүй байдлыг хангах, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих төр хороо байгуулах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцэх эсэх талаарх үйлдвэрлэлийн бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг тавхнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.